選抜班の北斗でー、え、ヒンビーでー、今見てーちこぼすかおばん、あたぼくてるぼてーちたちたがたるちーさーのーあなたちゃまけんげてこあたまんー、へてなすたどろどろなすたよ。さーなーちゃちーぼてーちたるちーがてるのさーとぐだったぼくてるーなーちーがんぼてーちたるちーさあ、いいニュースをしてみないさ。うん、ヘルガイツをするんでしょ？へっ。あなたはね、さあ、いいニュースをしてみないさ。いいニュースをしてみないさ。さあ、ち、おい、ヒントやがい。ああ、ウェイチ、どてぐわがもう。ああ、いいな、ああ、フレグルバーガン、トーノートやねつにおい。たのトーバーチューシブ。아다가봤다흐흐야서거이쏠수있네이나스나로엔인터넷내지지야그치다봤지야가인터넷쏠수있네자비타쏠수타쏠수있대뭐오내지만먼덕타봤두근봤던데팀에흐흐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 흐김밭마시고있어라고하던수대자대회내자어떤대진대가르친지아비스어디서그밀도자두고내진점엠지두셋오리콩암트대암민딘대쿠보손닥밀길전마내자밀라저그래암트콩오가래자요자비점막대진대르전자만은야내자들이야타노가들다워주십만난애들없었을거이불끈지자내집은야마로주야마로아미아스들그쵸또쉴때간속나힌트가믿긴데애자오애자오이런어떤우찌자가요우찌자가아또애자오이때미친놈그요거지금아왜주대할때쇼아야무로요아야싸뭔데왜아이것내자산들젖고쇼자요자저고로나스타또가떠주세대호술물어진비도썼어호름바서쉴때달흠호흡복니같이붙었어한긴걸허미니달흠다신오미니다신데루베틱테강강다신다신오미니다신데루베틱테강강다신와내대체바다자또시작한모사이다신들도스모자아따고르냈다고줄게샤두굿아따고르다가봐젤뚜닉이스테어딘삭아따고르다가아따고르다가고르운득뜨가안들뜨고예지기틀오니기릿아따고르다가타고르운득니하니기기오고치기틀오고이오호호참아굳고열알뜬구라색진호물은에르호딕진호선알을따뜻이진호메진아스트따박진시대엔다힐치기는대시아말하신알뜬구라따구에타나타허이룬드니허니기구구우구이오호호참아굳고열알뜬구라색진호물은에르호딕진호선알고따르딕진호메진아스트따박진세댄다힐네되게되게얇은면에서아똥을따고해울울지되게홀간이래아똥을따고해다윤두자다윤두자오늘기린미니미니운동노대갑사라가
өндгнүүдийн маань асаар аваа дуусгач нэг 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 өндгтэй үлдв үлдчихлээ гэж нэ ингэж хэл. Алтан уруултай чанар ихээр ингэж хэл. Ариун хутгийн маань хуусор хатод. Ариун хутгийн хуусор хумус. Ариун хутгийн маань хуусор хатод. Арга талвчийн маань хуумааж хумус. Ариун хутгийн маань хуусор хумус. Ариун хутгийн маань хуусор хатод. Ариун хултаалаад ирээрээ гэж хэлж гинэ. Хэлж гинэ. За тэгээ яасан гинэ? Тэгээд алтан уралтаа чамд хин зааж өгөө гэж гинэ. Хин ч зааж өгөөгүй. Ариун хутгийнхаа хөө. Тэгээд гадаа нь очтол гараад ирээч гэхдээ үгүй би цайга чанаж байна. Олон амтад ирээд чамаг гайх сонсч байна да. Сонсч байна да гэтэл. Тэгээд мөсөн дээр хамраараа зөөлхөн унчиж гинэ. Тэгээд хамраас нь үлээлэг тус тусцаж гинэ. Тэгээд долоогоорой үнгээ гэж гинэ. Тэгээд долоотал мөсөн дээр хамраараа зөөлөн унаа. Тэгээд хилэн мөсөн дээр нь алдаад дуу амар сайхан байд жарууд гинэ. Вау! Яасан мундаг юм бэ? Манай нэг ийм жаахан мөртлөө бүгд үтэн том үлгэр зээжсэн мэт шүү, тийм ээ. За, мундаг бай. Үлгэр өстө мундаг үйлчлээ, тийм ээ? Яахав? Одоо нэг зүйл ямар яваад үзүүх вэ? Шарга шарга битэ. Шар шуван үзтэй тэр юу вэ? Бори болов. Зөв. Зөв. Тийм ээ. Уу. Орын цагаан үнэ бэ? Бага. Та тай. Дэдэ сирэтэ дунда хүхүртэ арта дашуртэ тэр юу вэ? Мөр. Биш. Хүхүр. Зүг бэн. Йоо. Уу. Баян баста мундаг хоёулаа нэг хаачлаа. Тийм ээ. За. Дунда алан хоёулаа мундаг тавьжсэн найзыгаа тэгэхээр дахиад онсох байгаа. За нүд таалгачих. Нэр наар. Өөрийн бие сүмсэн малгаан том. Тэр юу вэ? Мөнгө. Зүг бэн. Баяр хүргэе мишлээ. Одоо нээцэг тоглоом үү гэдэг тий? Таадгий. Зүндаалаа уяасаа өдөөсөн найзыгаа гараж юу болох тоглоомын болонд оргийна. Тоглоомын болонда тоглоом нараа. За. Одоо хоёлаа азын хөдөлгөөн орё тэмээнэ за. Тэгье. Чи бэлэн үү? Бэлэн. За. Амжилт. За, атэн хурдыг эхлүүлье. Хурд эргэжээр. Тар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 arar Хоёулангийн асуултыг асууя. Найза, цолон хэдэн өнгөтэй байдаг вэ? 7 өнгөтэй. Зөвхөн маш сайн хариултаа найза. Хоёулаа асуултанд амжилттай хариулсан юм чинь. Билэгтэй таруугаа хийснэ. За, хоёулаа билэгтэй таруугаа оръё. За, нэгээс 10 хүртэл тооны аль нэг цаг хэлээрэй найза. 9. Үсэн та. За, үсэн та карэ. Хөө. Ой, үсэн хачлаачтай нэзэ гоёно. Гоёно. За. Амтархан эдэрэ нэзэ. Баяртай. Үгэрэ. Хүхдүүдээ, найз маань азын хурд олон бэлэгтэй тагаа. Маш амжилттай дуусалаа. Найзыгаа, хайтан дээрээ мөрдөн.
За манай нэвтрүүлэг дарахад ямар байна вэ за? Гоё. Сандраагүй үзтээ. Сандраагүй. Бид хоёртаа уулзахад ямар байна? Гоё. За найзаа манай нэвтрүүлгийг баян үзэж байгаарай за юу. За. Тэгээд чам сурлах хөтөлбөрийн өндөр сандраа амжилтыг гурав найз нь хүсэж байна. Баяртай. Баяртай.